балчны мохтой зул матх гэдэг. Би одоогоор өөрчлөлт гэдэг ийм сургалтын төв байгуулад англи хэл хувь хүний хөгжлийг одоо ингээ хослуулад одоо нэг сарын нүр үзэж байна. Намаг Даштолон гэдэг. Намаа Наран гэрлийн Алтан Төвэй гэдэг. Намаг Мөнхэрдэн гэдэг. Намаг Сүрэнжи Сарвад гэдэг. Би өөрчлөлт сургалтын төвд дунд чатнад нь явдаг. Одоо яваад нэг сар болж байна. Их юм сурж байгаа. Бас нэг урд нь мэддэг жоохон англи хэлээ сайжруулад улам сайн болж байгаа. Тэгээд цаашдаа бие даагаад улам өөр сурах талтай байгаа. Сургалтанд суугаад өөрө тодорхой хэмжээнд зүгээр анхан шатны мэдгэдэггүй юмсэн. Тэгээд дүүнээс гадна зөвхөн англи хэлэхээсээ илүү бас хүний хувь хөгжлийн талаас тий хэл хэлгээд явахаас гадна бас багшээ өөрийнх нь онцлогоос өөрийнх нь чадвараас айгүй их юм сурч авч байгаа. Жишээлбэл мөрөөдөл зорилгоо хэрхэн олж авч хашаа үргэлжлүүлж тэрнийхэн төлөө явах уу? Яаж сурах тэр чиглэлээ тодорхойлж мэдж авдаг. Тэгээ мэдж авснаар цаашдаа өөрсдөө нөгөө бие даан суралцах боломжтой. Англи хэл нөгөө англи хэлний курс би бүр нодлонгоос хойшлуулсан судалж байсан л та. Тэгээд яг нөгөө монгол хүний зааж байгаа тийм бол нэг их байдгүй мэлээ. Тэгээд нэг хавар нэг зар дээр сарч яагаад яг нөгөө сонирхож үтсэн. Тэгээд яг би ч бас мөнгө өгөөд тун сургалтад ирүүлэх гэж байгаа хүн чинь тэг бас нэг багш маань нэлээ сайн хүн байж ийж залах ил хүснэ. Тэгээд яг судалж явсан хайцтай гоцул манд багшаагаас судлаад над анхныхаа уулзалт дээр аваа таалагдаад Facebook-ээр дамжуулж олж авсан. Тэгээд мандаа ихчээг ер нь бол хувьдаа мэдчихсэн. Тэгээд итгэлтэй хүн гэдэг нь мэдчихсэн болохоор хоол бүтээд энэ сурахыг хүссэн. Facebook дээрээс сарын харсан. Бас тэгээд Facebook-ээс олж хараа тэгээд хоол бүтээд ирсэн. Бид шивэдэс гараад англи хэрэгтэй. Дэлхийн нийтийн хэл тий. Тэгээд бас нэг өөрөө жоохон аялах сонирхолтой ер нь явандаа Европоор аялна гэж оцдог. Тийм болохоор англи хэл хэрэгтэй. Шивэдэд байгаа юм чи мэдээж хүмүүс англи хэлээр явах гэдэг гэж. Гэтэл одоо зөвөр миний хувьд бол ингээл нэг аялж уулчлаар гадагшаа гарах гэхээр ойр зүр юмач ярьж чадахгүй ингээд хичнээн ойлгож байгаа ч гэсэн сандраад ингээд юу хэмдэ энэ тэн түнтэй харьцаад хэцүү байдаг болохоор англи хэлийг сурчаа бас ингээд өөрийнхөө сонирхсан юм уншия олон ихээр шивэд хэлнээс гадна англи хэл дээр ихэнх ном бичигдсэн бид юм хэлээ. Хүмүүст нэг хувьчлал үйлдэл багш маань бас зорилгоо тодорхойлоод хувь хүн ямар хүн те яаж сурвал илүү энэ хүн яаж англи хэл сурвал илүү те ямар чиглэлээр яаж тогтоох тэр бүгдийг тодорхойлж өгдөг багш маань те. Миний зорилго болохоор зэрэг ягаад өнөөдөр монголчууд хэл гэдэг энэ зүйлээс олоод те илүү сайхан амьдрах боломж байсаар ятла одоо энэ хэл мэдхгүйгээсээ сураагүйгээсээ болоод одоо тийм ингээд амьдралдаа бас тодорхой хэмжээгээр хохироод амьдралаасаа савах ёстой тэр боломж яагаад авч чадахгүй байгаа юм бэ гэдэг зүйлийг би бас нэлээд харж явсан. Би ганцаараа ингээд энийг хийгээд явахгүй ш бас ингээд өөр бас адилхан сонирхолтой зорилготой тийм хүмүүс ахын болоход суралтайхан төв илүү их өргөжүүлээд монголчуудтай хамтсан тийм төв болосой л гэж миний хувьд бол хүсэж байна. Тэгээ манай суралцагч дотор бол одоо хамгийн настай 58 та ихж байгаа. Монголоос ирээд удаагүй. Тэгээ энэ болохоор нэг англи хэлнээс арай хоцроод байгаа тийм монгол сургуулийн хүүхдүүд бас байгаа. Дайлч насны хүмүүст ер нь суралтын төв маань нээлттэй байгаа. 2 сарын сургалт байгаа. Ягаад гэхээр хүн нэг шин зуршил те дадлыг бий болгоход хамгийн багадаа 21 хоног тэгээд 66 хоног байдаг шүү дээ те. Тэгэхээр ямар ч хэлсэн 2 сар явчих юм бол нэг 60 хоногт хүн яг энэ шин англи хэл сурах гэдэг энэ зүйлийг өөрийн хөвчл болгоод авчих юм бол яг эндээс л сурах арга байдлаа өөрөө мэдээл орчноо бүрдүүлээд сурчих юм бол хувь хүн өөрөө бие дааж үзэх шиг хамгийн сайн сургалт ер нь байдггүй байхгүй юу. Хамгийн гол нь нөгөө би яг яаж сурдг юм бэ? Би яг хий юм бэ? Өөртөө итгэлгүй хүн мянган цаг гаргаад ч хэл сурахгүй, ерөн шин юм сурахгүй. А өөртөө итгэлтэй хүн мэдчихээ хитгэн үгээч гэсэн ингээ холбоод хүнтэй харилцаад яваад ийж болдог. Тэгэхээр хамгийн гол зүйл маань нөгөө хувь хүн өөрөө өөрийгөө таньж мэдээд өөртөө итгэлтэй болох нь л хамгийн чухал. Тэгээд аянда англи хэлээ юм уу өөр шин зүйлс ороод явхад бол илүү одоо хурдан сурах боломжтой. Дунд шат маань бол одоо яг англи хүн байгаа. Ингээ 7 өнөختө 2 өдөр англи хэлний сургалтанд тамрагдана. Ганцаарч л сурах хүсэлтэй юм байх юм бол бас өдрийн цагаар ч юм өглөө цагаар бол бас боломжтой байгаа цаг шинэ. Манай өөрчлөлт сургалт бол сайн сургалтын төв байгаа. Нэг суугаад үзэрэй л гэж хэл. Тэгэхээр сонирхсан юмараа хурж ирээд уулзаад тий бас бид нэр чадах чинь нэгээрээ багшаасаа гадна найз нөхөд болж тосолж дэмжээ.